Сүхбаатарын Эрдэнэ уулд. 2003 оны Хүүхдийн ертөнц номын уралдааны шилдэг үлгэр. Шидэт уулын сар муус. Ус мөрөн далайг үсгэж, ургах наран амьдралыг эхлүүлсэн тэрэл цагтэм гинэ. Үүл согторгүй чимэн нүүж, уус тэнгэр өргөн дүн хийсэн хараагүй цэмгүй орчланд нэгэн сайхан хангай байж. Энэ хангайд уул улаас өндөр, нарны алтан цацраг хамгийн түрүүнд тусдаг нэгэн уул сүндэрлэнхэн байжээ. Энэ уулын модд нь мөнх ногооноор ош үгэж, зүйл зүйлийн алаг цэцгсэн хизээч гандалгүй өнг хослон найгдаг байв. Ан амтэн аратан жигүүртэн цөмөөрө ив найртай чон янзгийг асарч, арслан барс аргалын янгирийн сүргэдээ нэгэн цөөрөм дундаалж, нэгэн хүндигөөр идээшилдэг байжээ. Мод бүрийнхэн мөчир дээр амт тансаг жимс цаг сайн ургаад, ягаарч боловсорсон чигээрээ түмэн жил өнгөрчээ. Цацран буух аврах хүрхрээний иргэн тойронд долоон өнгийн солонго татаад, өдрийн наранд уулын бүхий л нуг хөвчөд аз жаргалын өнг илгээдэг болохоор энэ уулыг шидэт уул гэж нэрлэдэг байлаа. Шүндөлөөр томоос том саран мандаж, төд удалгүй их усан хүрхрээнд нэгэнтэй шумбаад, тэнгэртээ иргэн гарч, бүх ног хөндийг саруул сайхан гэрэлтүүлнэ. Сарыг хүрхрээнд шумбах үеэр, тэнгэрт гялалзагч одод, ой хөвч, ног хөндийд бүн ирж, анивалцан тодрох гэрэл, илчээрээ амтдад зүуд бэлгэлдэг байжээ. Тэрхүү сайхан зүудний ачаар, ан амьтад хизээч бие биендээ дайсагналцахгүй үргэлжид амар амгалан амьдарч иржээ. Шуудын жиргээ, салхины эсгэрээ, гургалдайн дуунаас эхлээд түмэн зүйлийн дуу хөг ихшгэлсэн энэ ууланд бүх ан амьтдын хайрлаж хүндэлдэг гурван охин хайртай ээжийнхээ хамт амьдран суудаг юм санжээ. Тэр гурван охиныг хизээ төрсөн хаанаас ирснийг нь ан амьтад мэдэхгүй боловч том ихчийг нь итгэл, дунд ихчийг нь сэтгэл, харин бага охиныг нь инэрл химэн дуудацгаана. Учир нь гурван охины нэрийг ан амьтдыг унтаж байхад нь тэнгэрт гялалзагч одод тэдний зүудэнд шивнсэм санжээ. Ихчтүү гурвал ихээс төрсөн атал солонгийн долоон өнг атаархам гоо үзсгэлэнтэй билээ. Том ихч итгэлнэ хүрхрээн дээр байн гочиж, ариун лагшин бие царайгаа тольдон угаал үлдэхэд түүний биеэс хөх ягаан гэрэл цацраад, урам зориг хүсэл тэмүүлэл хайрлсан дотн үнрийг тээж уулын бүх амьтдад хүрдэг байжээ. Харин дунд ихч сэтгэл нь ойн төгөлд очиж, мянган жил боловсорсон шидэт жимсийг түүхэд түүний биеэс намин гэрэл цацраад, тайвширан бодол хийж ухаарн эргцүүлэхийн содон үнэр тархаж, ойн бүх амьтдад хүрдэг байлаа. Бага охин инэрэл нуг хөндийд очиж, цэцгсийн дэлбээг инхрийлэн таалж, амьтдийн зулцгийг тэжээхэд түүнээс шаргал гэрэл цацраад, инэрэн нэгүүлсэж, өрөвдөн уучлахын зөөлөн үнэр ой тайг уулын бүхий л газраар тархдаг байлаа. Харин гурван охины ээжийг хэн гэдгийг одод амьтдийн зүудэнд хизээч хивнээгүй юм санж. Гурван охины ээж нь нас өндөр тул хизээч хүрхрээ ойн төгөл нух хөндирүү зүглэхгүй. Харин орой болгон охидтой уянгад дуу дуулж өгдөг байж гинэ. Нэгэн үж ээж нь гурван охиноо суулгаад өнөөх туугаа ин хүү дуулжээ. Сэр төрөндөө
гэж дуулаад охидтой ин хүү хэлж гинэ. Миний гурван охинд гоо үзэглэн төгөлдөр бүрджээ. Ээж нь та гуравтаа нэг нэг титэм өгье. Харин та гурав маргааш өглөөний наран мандах үеэр энэ титмийг өмсөөд гурван өөр зүгт одцохоо. Тэгээд өөрсдийнхөө аз жаргалыг олж энэ орчлонгийн хамгийн үнэтэй зүйлийг авчраарай гэжээ. Энэ үгийг сонсоод охид баахан гайхацгаасан боловч залуу хүний алс холыг мөрөөддөг зангаар сэтгэл нь догдлож тэр дорхоно ээжийнхээ үгийг зөвшөөрчээ. Ингээд маргааш өглөөний алтан нар цацран мандахад гурван охин титмээ өмсөн ээждээ сүгдэж удахгүй иргэн ирхийн тэмдэг болгон нэг нэг сормуусыг ээжийнхээ зүүн алханд үлдээв. Охитой холын заманд дүдгэхдээ ээж нь ийхүү захижээ. Та нарын одох газрын цаг хугацаа энтхийн цаг хугацаанаас өөр юм бүхэн хувьсаж өөрчлөгдөнө. Бидний амьдралын нэгэн сар тэр амьдралын нэгэн өдөртөө тэнцэн. Та гурвал тэргүүн тэгт итмээ юр авч болохгүй, хизээч гандахгүй, ариун ургамлаар үйлдсэн болохоор сахи усч нь болно. Харин та гуравт аюул тохиолдож ээжийгээ санавал миний үдэш бүр дуулж өгдөг дууг санаж яваарай. Тэрний ачаар орчлонгийн хамгийн үнэтэй эрднийг олно даа гэжээ. Ингээд охид гурван зүгтээ одцоолоо. Том охин итгэл нь явн явсаар шидэд уулынхаа давж харамгүй ноён сардагт тулж ирэхэд ээжийнх нь нүсэн титмээс солонгийн өнг цацраад уул давсан цэцгэн гүр бий болжээ. Том охин тэр гүрээр шидэд уулыг давхад чих түлэрм салхи хэсгэрч цааш явахын аргагүй нүдлэн шүүгжээ. Гэвч том охин ээжийнхээ дууг дуулаад эхлэнгүүт салхи тэр дорхноо намдан сүрлэг сайхан уулс шил шилээ даран цэнхэрдэн үзэгдэв. Том охин итгэл, тэр уулсын хязгаарт л ээжийн минь загсан орчлонгийн хамгийн үнэтэй зүйл бий гэж бодоод дуугаа дуулан уулсыг зарим одов. Дунд охин сэтгэл нь явн явсаар шидэд уулынхаа нэвтэрч чадамгүй хөвчөд тулж ирэхэд ээжийнх нь өгсөн титмээс мөнгөн гэрэл цацраад сувдан гүр бий болжээ. Дунд охин тэр гүрээр шидэд уулыг давхад нүд гялбам шаргал цөл алтарч хараа гүйцэмгүй алс хязгаар ноёрхжээ. Төдөлгүй элсэн шуурга охины соронцдох мэт ийш тийш нь татлахад ээжийнхээ дуулдаг дуу айлангууд
Элсэн шуурга намдан үнхээр тансаг баян бүр тосолсон элсэн манхан дүн хийжээ. Энэ л хараа гүцэмгүй их цөлийн хязгаарт ээж эмийн загсан хорвоо тосгүй эрдэн би гэж охин бодоод дууга дуусаар алс хязгаарыг зорин одов. Харин баг охин инэрлэн явн явсаар шидэд уулынхаан авирч барамгүй хатан цохионд дөхж ирэхэд ээжийнх нь өгсөн тэтмээс алтын шаргал гэрэл цасраад солонгон гүүр бий болжээ. Баг охин тэр гүүрээр шидэд уулыг давхад ой тайгын хөвч ногоон англаад төдөлгүй хаан нэгтгээс гал дүрлэлзэн юу юугүй модод шатаж амьсгалж боломгүй утаа тордог охиныг бүжин авлаа. Охин ээжийнхээ дуулдаг дуу уянгалуулан хэлхийг догшин түмэр унтраад хөх тэнгэр цинхэрдэж ой мод урдий хараа тайван болжээ. Энэ л ойн хязгаар надад аз жаргал авчрах ээжийн минь загсан орчлонгийн хамгийн үнэтэй зүйл би гэж охин бодоод дууга дуулан ойн хязгаарыг зорин одлоо. Игч дүү гурвуул гурван зүгт алхасаар шидэт уулааса түмэн уул бумн голын чандад хүрч иржээ. Том охин уулын хязгаарт хүрч ирэхэд асаг цохио их хадаар хүрээлсэн аварга давлгаа мэрэлзэж урд өмнө үзэж хараагүй тийм их ус нүд алдам хөөсөрч байла. Итгэл охин өөрийн ирэхгүй. Далай! Химээн дуу алдаж ээжийнхээ дууг дуулахад их усан далай төд удалгүй анир тайван мэрэлзэж давлгаа бүрт нь нар гэлбэн долиглоод түмэн өнгийн загас эрчис долгоо сөрөөд шумбан наатахад эндээс л би ээжийнхээ загсан аз жаргалын эрднийг олох юм байна да гэж боджээ. Тэгээд далай гэж нэрлсэн энэ их усан санг сайн сайхны итгэл юм байна гэж итгэв. Дунд охин их цөлийн хязгаарт хүрч ирэхэд майрах сайрах модод энд тэнд ургаад элсэн ширхэг алтран урсаж буур буурхан ургамал хэсэг хэсэг ногоорн байла. Дунд охин өөрийн ирэхгүй. Гайв! Химээн дуу алдаж ээжийнхээ дууг дуулахад хулан давхиж хавт хай тишиж гүрвэл жирэлзээд могоо мөрлөдсөн цараа бөмбөрч элбийн юм шиг зэрэглээтэн харагдахад эндээс л би ээжийнхээ загсан аз жаргалын нууцыг олох юм байна гэж охин итгэжээ. Тэгээд говь гэж нэрлсэн яндашгүй их элсэн цөлийг сайн сайхны эхлэл юм байна гэж бодлоо. Харин баг охин төгөл ойн хязгаарт хүрч ирэхэд дал модод савлан найгаж бөмбөн цагаан манан үлмийт нь эрхлээд тэр манан дотроос өнг өнгийн цамирлагтай цэцгэн дэлбээ алгалаж удалгүй намуу цэцгийн ханд сарнайн үнэр шингэсэн зөөлөн бороо шившиж агар зандангийн амьрлангүй үнэр хан хийв. Инэрл охин өөрийн ирэхгүй. Дивачин! Химээн дуу алдаж ээнчийнхээ дууг дуулж эхлэхэд тоос өдөө сэргээж зан тавхай өргөн олон амтд шүүгэн баясгад эндээс л би ээжийнхээ ачийг хариулах аз жаргалынхаа эрднийг олох юм байна гэж охин боджээ. Игчтүү гурвуул далай, говь, диваачинг ийхүү нийлээ. Тэд зорьсон газраа ирцгээсэн байв. Харин одоо хайртай ээжийнхээ загсан энэ орчлонгийн хамгийн үнэтэй зүйлийг олох үйлдэлээ. Хэрвээ түүнийг олчих юм бол элбрэлт ээжийнхээ ачийг хариулна даа гэж охид зөндөө яарч байла. Удалгүй шүн болж шидэт ууланд нь гэрэлтдэг шиг томоо саран бас тэнд түгдэг шиг гялалтсан одод тэнгэрийг гойход охид дор бүрнээ баярлжээ.
гурван охин шүн босныг анзааралгүй тэтмээ зүүсэн хивээрээ ээжийнхээ дуулдаг дууг аялан өнөөх орчлонгийн хамгийн нандин эрдний хаан явхад гүн шүнийн харуй бүрийч тэдэнд айдас төрүүлсэнгүй. Том их житгэл далайн хөвөгөөр алхаж байтал ойрхон газар нэгэн улалдсан содон юм харагдлаа. Урд өмнө нь үзэж байгаагүй тэр сонин зүйлийг хараад тал химийн дуу алдлаа. Ойртон очтол өөртөө найдалхан боловч бүдүүн нарийн янз бүрийн дуутай амьтад тодорн цоролцох улаан галыг тойроод бүжиж байхыг харав. Тэгээд мөн л хүн химийн уулаг алдчихэ. Тэд өөр хоорондоо ярилцсан инээж хөөрөлдөж байв. Итгэл охинд энэ бүгд сонирхолтой санагдан өнөөх үнэт эрдэнэс нь энэ юм болов гэж төхөн очтол тэнд олон олон галыг тойрон сууцгасан тоолж барамгүй хүмүүс зингэж байлаа. Итгэл охинд өөртөө нэжлэх нь хүн гэж амтд байдаг тухай ээж нь ярьж байсан боловч ээж хоёр дүүгээсээ өөр хүнийг өмнө харж байгаагүй юм. Удахгүй өглөө болж улаан гал нууд жунтран хүмүүс далай тэнгисээс томоос том тор зангуугаар зөндөө их загас барьж авав. Итгэл охин хүмүүсийн дундуур алхан тэднийг ажиглах боловч хүмүүс өөр өөрийн ажлаа дор бүрний хийгээд охиныг юр анзаарсангүй. Тэгэл тэнгэрт бараан үл хуралдан аймшигтай хурц гэрэлтэлгүй анги цахилаад догшин шуургадаг гэж далайн үсийг мушигнуулан босооч. Уурлах мэт хүн хэн аврах том давлгаагаараа иргэдээр хүмүүсийн боломж байдлыг хам авлаа. Хүмүүс үйн чашгиралтын сандархыг хараад өмнө нь ийм зүйл үзэж байгаагүй итгэл охин ихэд гайхжээ. Итгэл охин тэр даруй ээжийнхээ дууг дуулж эхлэхэд далайн догшин шуурга намдан тэнгэрч цэлмэв. Харин ундуй сундуй эвдэрч нурсан оромжууд далайн хөвөнд үлджээ. Далайн догшин шуургыг намдаахыг нь хараад хүмүүс итгэл охиныг бүчин авч талархснаа хэлж дайлж цайлав гинэ. Итгэл охин цэцгэн ирэх сүлжсэн ариун ургамалт тэтмээсээ нэгэн дэлбээг авч далайн ирг рүү шийтгэд саяхан эвдэрч муудсан оромжууд нь урд хизээч үзэж байгаагүй томоос том сүрлэг харш болон ховирчээ. Гэтэл энэ үед лусын хааны шадар туслах Пити гихч матар хаандаа бараалхан далайн догшин шуургыг нэгэн охин намдаахыг харснаа айлтлаа. Үүнийг сонсоод хаан ихэд уурсан. Өөрийн үнэнч зарц шуурх хожид наймаалжийг тэнгисийн ханхүүгийн хамт охиныг бариулахаар явуулсаа. Ингээд нэгэн орой итгэл охин жаргах нарны улбар туяа сая саяараа алтран гялалзах далайн эргээр алхаж явтал хаврах том давлгаа мушгир нь босч яах ихийн зугүй түүнийг уулгалан ав. Гэтэл нэг сэрэхэд тэрээр урд өмнө үзэж байгаагүй чамин тансаг орд харшийн болор шалан дээр хөвтөж байлаа. Эргэн тойрноо сайтар ажиглтал түүний дэрэг дүр өмнөр бас дээгүр нь өнг өнгийн загас сүрх сүргээрээ багширч сувд эрдний шигтгээтэй шүрэн улаан суудл дээр баваасан том сахалтай хөлийнх нь үлмийн шүргэсэн нүд талдчим эрдэнсийн шигтгээ гэрэлтсэн сүрлэг том тетинтэй нэгэн өвн сууж байх юм. Итгэл охинд сүрдмээр санагдавч гайхсандаа болоод алма арч орхичээ.
Гэтэл лусын хаан ууртай бүдүүн дуугаар Чи ханас ява хэнгэгчв Ягаад миний хүчит шуургыг минь намдав Дадай шуурна гэдэг чинь би дуулж байна гэсэн үг Миний дуг тасалсан чамайг яаж шийтгэм би Тусал хууд тайган зөвлөж байна Гэжээ Намайг итгэл гэдэг Би хоёр дүү охин ээж гуравтайгаа амьдардаг. Би шидэд дуулнаас ирсэн юм л да. Ээжийнхээ захисан ёсоор аз жаргалан олохоор энэ орчлонгийн хамгийн эрхэм эрдэнийг хайж явна л да. Гэтэл баугар сахалтай лусын хаан. Хэдэ туули? Эрдэний? Химийн баригл бүдүүн хоолойгоор хордон дүүртэл инээж түүнийг даган албат иргэдэн цөм илгээ хүштэл инээлтив. Лусын хаан нулимсаа гартал инээгээд итгэл охиноос дахин асуулт асуухаар сүртэй ширүүн харцаар анхааралтай харна. Чи яа харан миний дуулах дууг тасарч Далайн шуургыг зогсоов. Химээсэнд. Таны шуурга чинь хүмүүсийг орон байргүй болгож, тэднийг ямар их зовоосныг та ер нь мэдхүү? Гэж итгэл охин асуулаа. Энэ үгийг сонсоод лусын хаан бас л тажигнтал инээж. Чи цовоо сэргэлэн охин байна. Би бараг Мянган жилин гэж инээсэнгүй. За яхав. Шуурга намдаасан бурууг чинь уучилж байна. Харин чиний тэр ирээд байгаа хамгийн үнтэй эрдэн гэдэг чинь юу юм? Химийн нухацтайгаар асуухад. Би мэдэхгүй л дээ. Гэхдээ заавал олно. Олох болно. Химийн охин хариулав. Лусын хаан бас л инээж инээж охинд ийхүү хэлэв. Охин чи сонс. Чи хүнийг энэрдэг. Сайхан сэтгэлтэй хүүхэд байна. Би чамд өөрийн үнэт гурван эрднийг Үзүүлэй. Харин чи альнийг нь сонгож авхаан өөрөө шийдэнэ биз. Миний хамгийн үнэтэй эрдэн бол энэ дэлхийн бүх гол горь, ус мөрөн, далай тэнгис. Харин дараа нь Хан ширээ, шидэд таяг, бас хамгийн хайртай хүү. Үтсэглэнд, тэнгсийн хан хүү минь юм шүү дээ. Гэлээ, итгэл охин өгүүлрүү. Энэ дэлхийн гол горих бүх тэнгс далайг би яахан авч чадах билээ. Бас таны ирэх сүр хаан судал надад огтхон ч хэрэггүй. Миний ээждээ аваачих эрдэн энд байхгүй юм байна. Гэж хэлээд явах гэтэл лусын хаан. Ха! Чи миний хүүг яах гэв? Химээгээд тэнгсийн хан хүүг дуудав гинэ. Удалгүй залуу хан хүү ордонд орж ирэхэд үнхээр гэрэл цацрам гоо үзэглэнтэй ажээ. Итгэл охинд хан хүү Үнхээр таалагдав. Тэнгсийн хан хүүч итгэл охины гоо үзэсгэлэнд нэг мөсөн автжээ.
Ингээд итгэл ахин хан хүүг үргэлж бодох болсноор хааны ордонд хит хонов. Нэгэн өдөр хаанд бараалхан. Лусын хаантаа, би өөрийн үнтэй эрднийг олохоор явъя да. Ээж минь намайг хүлээж суугаа хэмээв. Лусын хаан өгүүлрэн. Би чиний зориг сэтгэлийг үнэлж, зуун хөлгонгоц дүүрэн алт, мөнг, шүр, сууд тэргүүт үнэт эрднэс өгөө. Чамд аз жаргал авчрах бол дахиад авсан ч болно. Үнэн дээ, миний хамгийн хайрлдаг зүйл хүү минь юм шүү дээ. Тэр минь чамтай хамт явна. Та хоёрын аль эрт нэг нэгэндээ хайртай болсныг би мэдсэн гэж хэлээд чангаас чанга хөхрөв. Удалгүй итгэл охин залуу жонн Тэнгисийн хан хүүгийн хамт шидэд ууландаа буцхаар Лусын хаантай эцэг охины ёс тогтоогоод зуун хөлөг онгоц дүүрэн эрдэнсээ аван ээжийнхээ дууг аялан гэрийн зүг яаран одов. Яг энэ үеэр дунд игч сэтгэлэн говь цөлийн хязгаарыг туулсаар нэгэн томоос том манхан ууланд тулж ирлээ. Тэр манхан уулыг давтал хин нэгэнд зариулан бүтээсэн гимээр гайхамшигтай том шавх уул үзэгдэв. Сэтгэл охин өөрийн ирэхгүй. Пирамид! Химээн дуу алдчээ. Тэр гурвалжинд дөхөн очтол. Томоос том дөрвөлжин шавар чулуунуудыг игнүүлэн өрж, ихээс баг олноос цөөн хүртэл нь дээш өгсүүлэн бүтээжээ. Удалгүй харанхуй болж эхэллээ. Гэтэл ойр орчимд нь ямар нэгэн хүрхрэх чимээ сонсогдож айдас түгшүүр төрүүлв. Сэтгэл охин ихэд гайхаж, ойр орчноо ажвал өөртөө адилхан амьдд тэмээ унсаар нэг нэгээрээ цувран яруухан тишиж үзэгдэн. Ээжийн минь ярьдаг хүн гэдэг энэ юм байна да гэж бодоод ээж эгчдүү хоёроосоо өөр хүн үзээгүй охин тэмээн цува тишсэн мөр даган галхав. Удалгүй тэмээн цуватай хүмүүс буудаллан түүдэг асаан тойрон суугаад ихэд хөвжөлтэй зүйл ярин хөөрөлтөн. Гэтэл өнөөх үлэн дуулах чимээ дахин сонсогдоод архирах дуу ойртоход хүмүүс үнхүнгүй сандан ачаа тэнгээ бөөгнүүлж галаа улам өрдөж асаалаа. Төд удалгүй гал нь бүдгэрэн бүдгэрсээр бүхэн унтрахад хүмүүс хашгиралдан мод саваа барьцгаав. Армаг тармаг моддын цаанаас гинэт барсын сүр үсрэн гарч хүмүүс рүү довтлоход цөөвөр чонж тэдний гэлгэлэн доорлох мэт үлэн хөхөрч араас нь хүч нэмэн гинлээ. Хүмүүс барсын сүрхтээ ам тавин тэмцэлтгийг хараад сэтгэл охин ихэд гайхан ээжийнхээ заасан дууг ихшиглүүлэн эхлэхэд барсын сүрэг тэр дорхноо тайвширн бие биенийгээ долоосоор шогшин отоход өнөөх цөөвөр чонууд эргэн эргэн харсаар барсын араас цогн холдлоо.
Эг шиг уянгад дуугаар амийг нь аварсан сэтгэл охинд хүмүүс талархснаа илэрхийлж хамт явахыг гуйжээ. Сэтгэл охин тэдний үгийг дуртайяа зөвшөөрөн цааш тэмээ унэн жанжуулав. Уг нь манай шидэд дууланд амтад бидэн рүү юрдөө дайрдгүй юм гэж сэтгэл охин бодов. Гэтэл толгойгоо самбай даавгаар зузаан гэгч нь ороож өтхөн сахлаа илэвсэн буурал өвгөн сэтгэл охиныг хаанаас хаан хүрч яваг асуулаа. Охин хэрэг зоригоо хэлж өөрийн аз жаргалыг олохоор орчлонгийн хамгийн үнэт эрднийг хайж яваагаа хэлтэл хүмүүс гайхацгаажээ. Энэ хүмүүсийн хувьд тэдний хамгийн нандин эрдэн энэ их элсэн цөлвөлээ. Гэтэл ийм жаахан охин энэ их элсэн цөлийг яаж авч явах хүлээ химийн бодол хийлжээ. Удалгүй элсэн цөлийн шаргал өнг сэргэж алтан гэгээ мандан нар гайхамшигтай сайхнаар гив. Тимэн жинчид нар мандахын үеэр өөрсдийн гэр овоохой шавар оромж бүхий суйран газарт хүрч ирлээ. Аав ах нарыг нь аварсанд тосгоныхан бүгдээрээ сэтгэл охинд ихэд талархан дайлж сайлжээ. Нэгэн өдөр элсэн цөлд уулз дэгдэн аимшигтэй догшин шуург босч хүмүүсийн оромж байрыг хийсгэн одов. Ор хоромгүй болсон хүмүүс ихэд гуниглаж байхыг хараад сэтгэл охин ариун ургамалт тэтмээсээ нэгэн дэлбээ авч элсэн дээр шитгэд. Агшин зуур үлгэрийн юм шиг аврах том асар сүндэрлэж алтан хээ мөнгөн саатай торгон үүдэн намирн сөгдөхөд хүмүүс баярлалтан сэтгэл охиныг хүндлэн хайрлах болжээ. Гэтэл энэ үеэр цөлийн хааны шадар туслах Коба нэрт могой хаандаа очиж ийхүү айлдав. Ирх юм хаанда мэн таны омгод шүлгийг өчөөдөг их цөлийн уулц шуургыг их мууч ахм охин дэр дур намдаа ажглаа та үнийг хараач. Химийн зис цолийг үзүүлтэл үнэхээр нэгэн охин уулц шуургыг намдаахыг хаан үзээд ихэд уурлан түүнийг бариулахаар өөрийн хүү цөлийн баатарыг зарц Кума нэрт гүрвлийн хамт илгээв. Цөлийн нар нь зул шиг жаргасаар түмэн зүлийн өнгөөр тэнгэр өөрийгөө гойж байхад сэтгэл охин хүмүүсийн гацаа сүрэнгаас холгүй элсэн толгодын орой дамжин зугаалан алхаж байв. Тэгтэл аимшигт элсэн шуург түүнийг ороон авлаа. Нэг сэртэл алтаар бүрсэн гантик чулуун багнаар хүрээлсэн ихэмсэг чамин ордонд байж байх юм. Иргэн тойрноо эргүүлэн хартал томоо том сахалтай торгон хантаа зүмссэн өвгцүүл өөр хоорондоо шивэр авир ярилцаж байснаа чимээгүй болов. Ордны төв хэсэгт сүрлэг зассан алтан синтид жигэр хар сахалтай толгойдоо алтан саатай хамб торг ороож чихэндээ эмэг зүсэн бүдүүн ир ууртай гихчин өгүүлрэн. Өчүүхэн охин чи ягаад миний уулц шуургыг намдаач хо? Тэр чинь миний яруу найргийг хөгчөөдг юм. Хаа газраас юу хийж яваад тэн үлчим б? Химийн сөнг хоолойгоо шахан асуутал. Сэтгэл гэдгээ нэрийг минь би шидэт ууланд эгчтүү ээжтэйгээ амьдрдгийм. Би хаанаас энэ орчлонгийн хамгийн үнэтэй эрднийг олж болохыг та хэлж өгөөч. Химийн охиныг зөөлхөн өгүүлэхэд ордны олон сайд шуугиж өөр хоорондоо шивнэлдэв. Сөлийн хаан сахлаа имэрэн чимээгүй сууснаа. Юу юугүй инээн тачигтал хөх. Сайд төшмдүүд нь ихэд алмарсна хааныхаа даган маа сайд л инээлдэв. Ууртай сүртэй царайндаа яаж ингэж чадаж байна гэмээр инээмсэглэл тодруулсаар элгээ хөштөл хөхрөв. Миний хамгийн үнэтэй эрдэн бол энэ элсэн цөл. Чи яаж авч явах гэв? Химээв. Харин чи яах гэж миний уулц шуургийг зогсоо гэхэд? Таны шуург хүмүүсийн шавар оромжийг нурааж тэдэнд зовлон авчирсан шүү дээ.
химээн охин хэлв. Хаан тачхинтал инех гиснээ өөр нэгэн зүйлийг эргцүүлэх мэт чимээгүй бодол хийлээд. За, чи үнэхээр ухаалаг охин байна. Чамди их цорьг байна. Би чамд өөрийн эрдэн син сангаас зуун тэмээча торог дурдан ховор нандин эрдэнэс өгөө. Энэ бүхэн чамд аз жаргалыг заавал авчирнаа. Химээгээд. Аа, тийм. Чамайг би амин эрдэн. Цөлийн баатар хүүтэйгэн танилцуулъя. Сэтгэл охин Цөлийн баатарыг харангуутаа дурлчихв. Өв тэгшхэн бие бялтар ухаалаг харцсан тэр залууд тун их зогчээ. Сэтгэл охин Цөлийн хааныд хит хоноод шидэт ууландаа буцгаар болоход хаан өгүүлрөн. Миний хүүг сайн асарч аваарай. Одоо чи миний охин боллоо шүү дээ. Гэжээ. Ингээд хан хүүгийн хамт сэтгэл охин зуун тэмээ ачаагаа хөтлөн гэрийн зүг яран ээжийнхээ аялахуу тансаг дууг дуулан одов гинэ. Энэ үеэр баг охин Инрэл төгөл ойн хязгаараар зорцсоор нэгэн цөөрөмд хурч ирэв. Гэтэл гил хар загас, хумбан цагаан загастай шумбан наадаж, арга билгийн хоолойгоор гургалтай жиргэж байв. Хөгшин яст мэлхий хуйгаа дааж ядан мөлхсөөр Инрэл охины өмнөр гэлдрэхэд морилзаж шарвсан бамб могой шурхийн өнгөрлөв. Инрэл охин дал мод шүлтсээр зөндөө алхасны эцэст нэгэн гайхалтай газар хурч ирэв. Өөртөө нижилхэн мөртөө цээж нүцгэн амьтад заан унаж, харин зарим нь толгой дээрээ бэлт тавг тэгнэн жимс зөөг хөлхөж байв. Хоёр ихч ээжээсээ өөр хүний бараа үзээгүй Инрэл охинд энэ бүхэн гайхалтайя санагдаж байлаа. Хол замын эцэст ийм олон хүнтэй учирсандаа Инрэл охин догтлож хүмүүсийн амьдран суух хүрээ сөрөнгийн дундуур алхав. Гэтэл шүдэн унаж, ирүүн үрчигээд нүдэн гархилсан настай эмгэн Инрэл охины өмнө сүгдэж, өвчин эмгээс нь салхаж өхийг гуйжээ. Энэ хүн яагаад ингэтлээ зовж чаналсан болоо хэмээн бодол хийсээр цааш алхахад хөдлөхгүй болсон жаахан хүүхэд замд нь хөвтөж байв. Саяхан диваажин химээ нэрлсэн тэр сайхан газраас холгүйхэн амьдарцгаадаг энэ хүмүүс яагаад ингэтлээ зовж шаналдгийн болоо химээн дахин бодоод Инрэл охиныг алхтал хэсэг хүмүүс ёолон үйлж ордуу тавхан сосогдов. Энэ бүхнийг хараад Инрэл охин өөрийн ирэхгүй зовлон химээн дуу алдчихэ. Зам дээр хөвцсөн хүүхэд хөвширсэн эмгэний шүдгүй царай уйлж шаналсан хүмүүсийн дүр дахин санагдахад өвчин химээ хүүг өөрийн мэдлгүй амнаас нь гарав. Инрэл охин ээжийнхээ дуулдаг дууг ихшиглүүлэн эхэлхэд шүдгүй эмгэн залуучин зам дээр хөвцсөн хүүхэд инээмсэглэн босч өвдөж шаналсан хүмүүсч яолхоо байв. Аимшиг зовлонгоосн салгасанд Инрэл охинд хүмүүс талархан хүндэтгэж мөрөгн сөгдөв. Энэ бүхнийг хараад Инрэл охин өөрийн ирэхгүй буян хэмээн уулаг алджээ. Өлсөд зовсон хүмүүс эрүүл сарвал болсондоо үнхээр их баярлаад охиныг
дайлж цайлав. Төдөлгүй их усан бороо орж үерлэн шуугахад хүмүүсийн навсааж хуучирсан оромжны дээврээс ус туслан саяхан аз жаргалаар инээмсэглэж байсан хүмүүсийг сандрагав. Энэрлэхэн ариун ургамал тэтмээсээ нэгэн дэлбээ суулган төглийн чөлөөнд шидэхэд түн бомон гэрэл агшин зур гялалцаж бөмбөр алтан дээвртэй ёсон эрдний хаалгатай хаш цагаан орд тэр даруй сүндэрлэж хүмүүс магнай тэнийтэл баярлжээ. Энэ цагаас эхлэн хүмүүс энэрл охиныг авралт дагин химээн хүндэтгэх болжээ. Яг энэ үед Хурмстын хааны шадар туслах хангар чөө эзэндээ ийхүү айлдав. Эзэн минь ээ, та ариун шүүдрийн туслаар их дэлхийд бор оруулсан билээ. Гэтэл нэг өчүүхэн охин таны ажилсан хур бороог тэр дорнамд ачглаа. Химээсэнд Хурмстын эзэн охиныг авчруулахаар өөрийн хүү Тэнгэрийн Жононг түшмэл аянг нэргэгч нэртэй бүргэдийн хамт илгээв. Нэгэн өглөө инэрл охин ойн дундуур алхасаар оргил өндөр ууланд гарч иртэл нар үнхээр сайхан мандав гинэ. Гэтэл тэнгэр харан хуйлын бараан мөл хуралдаад саяхан цэлмэг байсан огтргуйгаас аянг цахилв. Нэг сэртэл инэрл охиныг өтгөн цагаан манан ороогоод эргэн тойрон цагаан үүл бүрхэн үзэгдэн. Хаярч гиснээ мэдхгүй болохоор дахин ажтал мөнгөн саатай өнг өнгийн нөмрөг бөхтөрсөн олон хүмүүс түүнийг тойрон зогсож байх юм. Ариун тансаг үнэр хан хийж үүл манан эрхэлсэн ордны хомирт нэгэн буурал өвгөн хоёр гараа хавсран нүдээ анивхийлэн суун. Түүний өмсгөл хүрмэн цасан цагаан бөгөөд суудал сентийн алтан гэрлээр цацарч байлаа. Хурмстын хаан охиныг харан, чэ юунд миний ариун овдаст борог зогсоов? Түүгээр чинь би хан гай дэлхийг сэргээж айм оруулдгийм шүү дээ. Химээсэнд таны оруулсан бороо үерлэн урсж хүмүүсийн оромж байрыг урсгаж одох юм? Гэр оронгүй үлдсэн хүмүүст зовлон тохиолдохоор би тусалсан юм аа гэжээ. Хурмстын хаан охиныг хаа хурч яваа хин гэдэг хэрэг зоригийг асуувал, би шидэт уулын ихчдүү гурвын отгонон л доо. Бид ээжтэйгээ амьдардаг. Ихчдүү бид ээжийнхээ загсан энэ орчлонгийн хамгийн үнэт эрднийг олж өөрийнхөө аз жаргалыг өөрөө л хайхаар гэрээсээ гарсан юм л та. Харин одоо юу ч олцсонгүй гэхэд тийм байх нэ. Ухаалаг охин минь, чи ямар эрднийг хайж яваа юм? Химийн Хурмстын эзэн дөлгөөн бөгөөд инхрийлэн асуув. Хурмстын эзэн минь, би юу ирж яваагаа сайн мэдэхгүй байна л та. Гэхдээ заавал олно гэдэгтээ итгэж байна гэлээ. Охны яруу үгэнд Хурмстын эзэн уйрч өөрийн гурван үнэт эрднийг үзүүлэхээр шийдэв. Миний үнэтэй эрдэн бол Тэнгэр огторгүй билээ. Албат иргэд хаан суудал маань хоёр дахь эрдэн юм. Харин хамгаас хайрлдаг эрдэн бол миний хүү Тэнгэрийн Жонон бүлгөө. Хэрвээ чи хүсвэл энэ бүхнээс минь сонгож болон шүү. Хурмстын эзэн өвөө минь ээ, би хэрхэн сонгохоо мэдэхгүй нь гэж охин өгүүлв. За тэгвэл охин чамд, би хүсэл бүхнийг биелүүлэгч алтан судрыг өгье. Энэ эрдмийн дээд ном
хүм бүхэнд аз жаргалыг авчираг химээр охин судрыг аван шидэд ууландаа буцхаар шийдв. Гэтэл хурамстын хаан энрэлт охин минь чи миний хүүтэй танилц химээн тэнгэрийн хан хүүг дуудав. Охин хан хүүг хараад шууд л дурлчихв. Хан хүүч мөн инэрл охины ухаалаг харцанд өөрийн ирэхгүй татагдав. Хурамстын эзэн өгүүлрв. Охин минь чи хүүг минь хайрлаж яваарай химээчээ. Энэрл охин хүсэл бүхний биелүүлэгч алтан судраан авч хан хүүгийн хамт үүл хөлөглөн ойн чөлөөнд газар даад ээжийнхээ дуулдаг дуу гаялан шидэт уулаа зарим одлоо. Итгэл охин хайртай хан хүүгийнхээ хамтаар шидэт уулаа зорин явж байгаад нэгэн эрэгт зогсдол ирүүн өвдгөө хүртэл унжсан буурал эмгэн итгэл охин хан хүүгийн дэргэд ойртож ирээд хахир хатуу дуугар. Хоёр хүүхэд минь та нар их холоос явж айншиж ядарчээ. Би та хоёрыг сүүгээр дайлие химээгээд мөнгөн дамптай сүүгчээ. Нэг сэрсэн чинь өнөө химгэн итгэл охиныг модонд хүлээд агуй дотроо гал өрдөн байлаа. Охин айсандаа болоод хашгирах гэтэл жижигхэн хүрлцгэн дүнгэн хурж ирээд. Охин, чи битгий үйл. Хорон санаад имгэн шулам чамайг барьсан юм. Чиний хан хүүгч нь тэр зэрлэг үхэр болгож хувиргаад утахгүй итгээр бэлтэж байна. Энэ ойн бүх амтад цөмөөрө хүмүүс байсан юм. Тэгээд бүгдээрээ эмгэн шулмын хорт өрхөнд орж амтан болж хувирсан. Химээсэнд итгэл охин уйлан хайлж ихэж шанлав. Гэтэл өнөөх хүрэлцгэн. Охин минь, одоо эмгэн шулам унтаж байгаа. Би чиний хүлээсийг тасдый. Харин чи далайн хязгаарт очиж цуураад хясааг авчир. Тэр хисаг авчраад үлээвэл илбдүүлсэн амьтад эргээд хүн болж хувирна. Шулмын ич хидч алга бол. Хан хүүчинч буцаад хүн болноо гэлээ. Ингээд охин уйлхаа болж агуугаас орохтол хүрэлцгэн ийхүү хэлжээ. Эрхэм охин минь, би чамд нэг шивчлэг зааж өгье. Тэрнийг далайн иргдээр очоод хэлвэл алтан цурхай чамд цуураад хисаг олж өгнө. Харин шулмын шид чиний итмэг үгүй хийсэн болохоор чи энэ бүхнийг өөрөө л хийх хэрэгтэй болно доо. Сайн бодоорой. Цуураад хясаад цурхай загас зун хөлөг онгоц эрдэнэс өгсөн хүндэл бэлгэлдгийн та химэжээ. Итгэл охин юрдөөж эргэлдсэнгүй зун хөлөг онгоцоо холбон сэлүүрдэн явсаар далайн хязгаарт ирэхэд тэр туйлаас их ядарсан байв. Ингээд тусч бяцхан хөөрлөг нь хилсэн ёсоор өнөөх шившилгийг хилдэл. Аврага давлгаа босч түүн дотроос тодоос тод гэрэл цацраад хөгшин сурхай гарч ирв. Сурхай загас охныг хараад. Хөөе охин,
Чи яах гэж ирэв? Надад цуурайт хясаа хэрэгтэй байна. Би танд 100 хүлэг эрднэс авчирлаа. Надад тэр хясааг олж өгөөч тээ. Гэлээ. Сурхай загас их усан далайрууга буцан орв. Төд удалгүй дахин давлгаа босч алтан гэрэл цацарсан цуурайт хясааг зуусаар өнөөг сурхай гарч ирээд итгэл охинд өгөө. Сурхай загас итгэл охинд сайн сайхны хүсээд ирээлжлэн цалигсан далай руугаа ганцхан шарваад ороход 100 хүлэг эрднэс далайн гүн рүү алгуурхан живлээ. Итгэл охин эмгийн шулмын агуйд эргэн ирж хясаагаа үлээтэл түүний чимээгээр бүх ойн амьдтаас гэрэл цацраад төтхөн бүгдээрээ олон олон хүмүүс болж хувирв. Залуухан хүүч урдийн адил үзэглэн төгөлдөр болон хувирчээ. Өөрийн ич хидийг үгүй болгосонд эмгийн шулам уурлан дүрлзэж өнөх домбтоо сүгэ өөрөө бүгдийг нуугаад хөгшин үнэ болон хувирчээ. Хүмүүс итгэл охинд баярлан хатан хаан болоод бидний удирдаач гэсэнд итгэл охин өөрийн хэрэг зоригоо хилээд цааш гэрийн зүг явхаар шийдэв. Шидэд титэмгүй болсон ч 100 хүлэг эрдэнсээ гээсэн ч итгэл охин сөхөрсөнгүй. Харин хамгийн үнэт эрдэн ханхүүгээ дахин олж аваад аз жаргалтай дуугаа аялан шидэд дуулийнхаа зүг яран алхваа. Энэ үеэр сэтгэл охин цөлийн ханхүүгийн хамт шидэт дуулаа зорин явж байв. Гэтэл эцэс төгсгөлгүй мэт элсэн зам дээр өгөр модон таяг тулсан царай нь үрчиж сахлан сүрвийсэн туранхай өвгөн таарлав. Өнөөх өвгөн шүдээ хаврын яхир дуугар. Хай! Хай хохтод минь та хоёр цангаж ядарсан хохтод байна. Миний алтан домбот аршаанаа сууж цангаагаа тайлнаа. Химээгээд нэгэн домбтой ус өгөв. Нэг сэртел сэтгэл охин элсэн цөлийн дунд цорор ганцаар хоцорсон байлаа. Сэтгэл охин энлийн шаналж цөл газар нуур болтол үхэлжээ. Гэтэл жиргээч бэлзуухай нисэн ирээд шулганан хэлэв. Охин минь, чи юунд ойлав? Цөлийн мангас дубаа ядуу өвгний дүрээр хувирч ирээд чиний ханхүү булаачихсан уу? Би чамд нэг дуу зааж өгье. Чи тэрнийг дуулбал алтан сэрвэт мөнгөн тагтай болж хувирна. Тэгэд чи мангасын агуйд очоод ханхүүгийн урал дээр алтан балийг тусаавал ханхүү зүэрлэхийн аргагүй хүчтэй болж мангасыг тарна. Харин алтан балийн туслыг хатан зүгий чамд өгнө. Гэхдээ тэр 100 тэмээ эрднэс өгч тэрнийг уйртлан дуулсан хөнгөл балбарнасаа өгдөө гэжээ. Ингээд сэтгэл охин эргэлдсэн чгүй жиргээч бэлзуухайн заасан дууг дуултал гэрэл цацруулсан алтан сэрвэтэй мөнгөн цагаан тагтай болон хувирчихв. Тэр хатан зүгийн дээр очоод өчөр явдлаа хилдэл. Надад 100 тэмээ эрднэс өгч нэгэн сайхан дуу дуулан намайг уйраач чадвал чамд балбарнасаа Угүй гэжээ. Итгэл охин ээжийнхээ дуу гуянглуулан аялтал хатан зүгий бөмбөртөл ойлон түүнд зөндөө балагв. 100 тэмээ эрдэнсээ үлдэн алтан сэрвэндээ өнөөх балнасаа түрхэж аваад цөлийн мангасын агуйд очтол. Ханхүүг нь төмөр гинжээр гинжилж хүр чулуу зөөлгөн хүнд хүчээр ажил хийлгэн хайр найргүй ороолхон зодж байв. Мөнгөн гэрэл тагтай түүн зүг нисэн очиж ханхүүгийнхээ урул дээр балаа дусаатал ханхүүн зүэрлэхийн аргагүй хүчтэй болон цөлийн мангастай 3 өдөр 3 шөн тулалтаад ялав. Ингээд тусч бэлзуухайд талархснаа хилээд хоёул шидэ туулаа зорин одов. Thank you.
Харин энэ үед Энэрлэхэн Тэнгэрийн хан хүүгийн хамт шидэт дуулаа зарин ойн чөлөөгөр алхан ус мөрөн гатлаж явтал хар уу бүрий болж сувдан одод тэнгэр дүүртэл түгжээ. Гэтэл хаа нэгтээ бүсгүй хүний инхри уйрам хоолоо сонсогдож үнхээр сайхан дуулж байв. Хан хүү Энэрлэхний хамт төхөн мөчтөл ятг хөгжмийн алтан уцыг савхан цагаан хуруугаараа ихшиглүүлсэн гоо үзэсгэлэнд бүсгүй гонигтай мөртлөө аялгуу тансаг дууг байгаль ертөнциг нойр суултал дуулж байх юм. Тэр дууг нь сонсоор байгаад бүр сүлдээ охин хан хүүгийн хамт унтаад өгчээ. Нэг сэрхэд ариун ургамалт тэтмэн хухаарад хан хүүн алтан судрын хамт алга болчихсон байлаа. Охин харамсан гониглэж байтал солонгон гэрэл цацруулсан эрвээхээ нисчирээд охинд ийхүү хэлэв гин. Чиний амар хайртай залууг шүний хатан сикиг ихч булан авчээ. Тэр хан хүүгч нь ховстон өөртөө дурлуулсан байна. Сики олон олон залуусыг уянгад дуугаараа өргөтөн авдаг юм. Шүний хатан өдөр нь унтаж, шүн нь аялгуу дуугаар хүмүүс их овсддаг юм. Хэрвээ чи эрвээхэ болж хувраад нарны гэрэлтэй байхад шүний хатны шилтгэнд орж хайртай залуугийнхаа зүүн нүдийг гурвантаа өсвөл тэрний ховс нь арилж чамайг дахин хайрлах болно гэд эрвээхэ болгогч шидэд дууг зааж өгчээ. Эрвээхэ болсон Инэрл охин ханхүүгийн шидэд ховсыг тайлахаар гүн шүний харанхуйд ниссээр шүний хатны шилтгээнд очив. Нар мандахад шүний хатан амархаар хевтв. Түүнийг унтангуут Энэрлэхэн дэрэгдэн байсан хайртынхаа зүүн нүдийг гурвантаа үнстэл Тэнгэрийн хан хүү сэрв. Энэ үеэр шүний хатан сэрсэн ч алтан нарны цацрагт иж шидэн алга болоход Энэрлэхэн хан хүүгийн хамтаар шидэт дуулаа зарим цааш шатав гинэ. Ингээд гурван охин шидэт ууландаа хурч ирээд ноён ориглыг даван гартал хайртай сайхан хангай уулан гандаад хүрхрээн ширгэн бүх амьдт нь үгүй болсон байв. Гурван охин ээжийнхээ амьдрдаг ариун ургамал шүлдсэн сууцанд очтол хайртай ээж нь өнгө зүс алдаад ихэд шаналсан байлаа. Гисэн хэдийч гурван охин ээжтэйгээ уулзсандаа ээж нь охидтойгоо учирсандаа баяртай байв. Та нарыг миний явсны дараа сар хүрхрээнд минь шумб хаан болж одотч ой нуг хөндийгөр бууж ирхэм байсан. Тэгээд амтд нэг нэгэндээ дайсагнан шидд уулын минь ургамал амтан өнгө гэрлэн үгүй болсон. Харин охид минь та гурвал хурч ирээд наран гартал баярлуулж байна. Та гурав энэ орчлонгийн хамгийн үнэт эрдэнэ олов уу? Химийн ээж нь сэтгэл тогтлон асуув. Том охин итгэл өгүүлрэн. Хайрт ээж минь ээ. Энэ орчлонгийн хамгийн үнэт эрдэнэ бол хүнд тус болж хүнийг хайрлах их сэтгэл юм байна. Хүн өөрийнхөө аз жаргалыг өөрөө л олох учиртайг ухаарлаа. Аз жаргалыг алт эрдэнсээр химжиж болохгүй юм байна. Лусын эзэн надад 100 хүлэг онгоц дүүрэн эрдэнэс өгсөн ч би түүнийг биш харин Тэнгэсийн хан хүүгээ сонгосон юм. Химийн ээжтэйгээ танилцуулав. Дунд охин сэтгэл нь өгүүлрэн. Гэгээн сэтгэлд ээж минь ээ.
Энэ дэлхийн хамгийн үнэт эрдэнэ бол устд ачлалтай байж сайн хүнийг дээдлэн хайртай юм бүхнээ бишрэн хүндлэж түүнийхээ төлөө тэмцэх явдал юм байна гэдгийг охин ухаарлаа. Цөлийн хаан надад 100 тэмээ эрдэнэс өгсөн ч би түүнийг нь биш цөлийн хаан хүүг сонгосон юм аа гэж ээжтэйгээ танилцуулав. Энэрл охин өгүүлрэн. Ариун инрэлт ээж минь ээ. Бүхнээс үнэт эрдэнэ гэдэг чинь хүн юм байна шүү дээ. Саад бэрхшээл хэдийд ч тохиолдоно, зовлон зүдгүрч хүнийг мохоно. Хүнийг хайрлаж, хүнээр хайрлуулж байвал орчлон тэр чигээрээ аз жаргалтай болохыг охин нь ухаарлаа гэж хэлвээ. Ингээд охид ээждээ бүх туулсан зам учирсан хүмүүсийнхээ тухай ярин, аюулт шулмаас эхлээд авралт хүмүүсийн тухай хөөрнө. Гурван охиныхоо үгийг сонсоод ээж нь ийхүү хэлжээ. Энэ орчлонгийн хамгийн үнэт эрдэнэ бол хүнийг хайрлах сэтгэл, өрөвдөн уучлах ухаан, муу муухайг сайн сайхан болгох ариун хүслэн юм шүү дээ. Миний гурван охид хүмүүст тусалжээ. Алт эрдэнэс эд баялаг бол хизээч хүнийг орлохгүй гэдгийг ухаарсан чинь та нарын минь аз жаргал, миний баяр баясгал юм шүү дээ гэд ээж нь үнэхээр их баярлаж зүүн гарынхаа алгыг алгуурхан нээтэл охидийнх нь үлдээсэн гурван сормууснаас гурван өнгийн гэрэл талбар дээд цацраад шидэт уулынх нь хүрхрээ дахин цацран урсаж ан амьтад нь ой хүндий мух хөвчөөр нь багшрын идээшилж түмэн жил ургадаг жимс нь ногоорн алаглав. Шууд жирэгдгээрээ жиргэж шулгансан бяцхан ангахайнууд нь ч өхөөрдөн дэвхэжээ. Шидэт ууланд ариун шидэт хайрын солонг татаж бүхнийг инэрх хайрын бороо шивэрлээ. Нэгийн шүнөр хүрхрээнд сар шумбан зугаацж ахуйд одод ой тайг нуг хөндийгөр зугаалан амьтдад зүуд билэглэхдээ гурван охины ээжийн нэрийг хайр химээн шивэнжээ. Бусдад итгэж түүнд сэтгэлээ зориулж бас инэрэн нэгүүлсэх нь юу юунаас илүү үнэтэй. Энэ орчлонгийн хамгийн агуу эрдэнийг хайр гэдэг зүйл болохыг тэр цагаас хойш амьтад ухаарчээ. Шидэт уулын сормууснаас төгсөн аз жаргалын өнгөөр өглөө бүхэн нарам мандаж хүн бүхэн тэрхүү аз жаргалтай нарны дор амьдралын учир утгыг хөглөхөн итгэл сэтгэл инэрл охины хайрын эрэлд цуцчгүй тэмцсэн үлгэрийн гайхамшиг ажээ. Você